Баглаа. Одоо. Болио л доо. За, сүртэй юм бэ, чи 100 татчаал болио за. Чи хичнээн сар гэртээ харьсангүй. Сүртэй юм бэ чи. За. Яг би хэнтэй яриад явна. Нэг хүнтэй явсан яач вэ? Хаяа явчих юм аа. Гоцроод явчих юм аа. Тарилж яваад морио, унж яваад хүлээ. Гадагнаас шүмгөө гэдэг нь зүгээр үг юм байна. Үнээрээ байгаарай. Үгүй, найз нь үнэндээ хаяж явсан юм биш ээ. Жоохон тонгойгоор урагшаа гэж явчих. Жоохон гэдийгээр хойшоо гэж явчих. Ээ, наан чинь ийм таталтай хууль ээсо аашо дөрөв үржиж чи. Яг ганцхан геометр төгснөөр онгирдог юм. Би чамайг бараад сийгээ явж ийн гээд ингээ харсан, харин нохой дагаа явж шít. Дөрөв үлдсэн юм уу? Харин сая би засахад нь харсан шал өөр юм. Нохой удахаар арай өөр хийсэн. Хойш. Өө. Аав чи би сайн уу? Аава, би дууслаа. Өө, манай очих ёстой уучлаарай миний өгсөн. Өгш нь очиж чадсангүй, мөнгө төгрөг өгч чадсангүй, уучлаарай миний өгшөө. Ээж дээр бол очиж байгаа үсттэй. Ногоон хамбан дээр. Басуу. Хичнээн. Мөн найз чинь сайн уу? Баяраа сайн уу? Гэгээтэй өглөө. Басуу. Чамд одоо ер нь байх хүн байна уу? Дууссан ш. Бүгд одоо надад чи үлдсэн. Би чамайг үхэхэд ямар дуу дуулахаа мэдэхгүй. Ямар дуу дуулах юм? Найзаар минь намайг таньдаг уу? Намайг хараад чамайг танихгүй төөрнө. Шал өөр хоёр хүн байхгүй чи. Нэг нь үхрийн нүдтэй. Нэг нь яг хүн шиг л нүдтэй хүн байж. Яас нэр бурхан бас юманд хоёр талтай хандж байгаа шүү. Миний мөнгө өгшнийг галтуурсан шүү. Ингээл. Над дээр жоохон тулж ажилласан шүү. Авраа мавраа хийж сормуус мормуус. Бурхан багш ерөөсөө ингэсэн шүү дээ. Ертөнцийн бүх хүнийг бүтээд дуусаад яг гарах гэсэн чиний тахилга орж ирээл. Тэгэхээр нь хогийн саваа гаргаж ирээл ширээн дээр асаад бөөгнүүлээл ингээл ингээл. Тэгэл энэ хамаг юм сартаачаа сарваачаа сармагчаагаас холдоогүй хүн шүү дээ чи бол бас. Буянтай хүний юм их том байдаг шүү. Миний найз чи Биш, нэмэрээд яах вэ биш. Энэ хар усыг болно. Усных л байхгүй. Одоо болж. Ер нь уухаа болж. Үгүй чи болж хөл санааны юм шүү дээ. Боллоо боллоо шүү дээ чи. Чи хоёрыг ямар ам руу барьж аваад зутгаад байгаа юм. Ёстой. Боли больчих. Боли. Хөш. Гэнэт болихоор цаадах чи бас гомдох байхаа. Нэг 100 100 татаад л тэгээд л яг за тэгээд тэгээд боллоо. Харин хэзээ хаанаас хэнээс яаж л гэдэггүй шүү дээ. Дэмбэ. Ямар дэмбэ? Яасан бэ манай дэмбэ? Би хүн шүү дээ. Зүгээр хүн. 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 Ээ тэ хүн ховордсон цаг шүү дээ өгөө. Дэмбэ үлдсэн. За ганцаардаж байгаа очи. Очи. Чи явшаа. За чи тэрийг яваад орохоор хонь хагална мэдүү. За яах яах. За хоноод яв гэж. Гүү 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 тэгэхгүй шүү, айл хөндлөхгүй. 100 татаал тэгэл гаръя. За нэг хоноод хоноо. Нэг л хоноо. Зүгээр хөрөө хэлэхгүй яах юм бэ? Зүгээр хүн. Яста. Новш. Аль вэ чиний нөгөө хүн? Хүн байсан новш болчих. Ийм новш чам шиг юм уу новш шиг? Мэд үү би нүүр нээр гараад ирж байгаа юм. Гараад ирнэ шүү. Биш үү? Ястай ийм л байна дөө хөөх. Өө. Ой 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 аккорд татахгүй шүү. Лантас байна штэ. Кармал. Хошоо яах вэ? Одоо тэгвэл хүн байхаа байхгүй болсон юм байна. Авгайч гэж новш. Чи Монгол хүн байна даа, хүнд аяганы амсар зуулгаж болно доо. Аяг нь хүртэл новширч байгаа байхгүй. Чи нохойг нь харав. Хятадын будаатай аяга л байх чилээ. Тийм. Хөөш тэр яах вэ? Манай Батагийн төч. Ямар вэ? Би чаадах чи бол чулуу штэ. Чулуу. Хэн ядарч зүдэрч тэнд бо Батаа л гүйж явдаг штэ. Ягоо манай баригдад байж байгаа дээшээ гардаг. Ва томордог. Томорчдөг. Ач ачи за айл хүндрүүлэхгүй шүү нэг л хоноо. За сайн уу миний найз. За сайн байна уу? Таньж байна аа. Таньж байна, За таньж байна. танайхан сайн уу? За, сайн байна. За болоо. Танилцъя, миний найз. Хүн зүгээр хүн. Зүгээр хүн. За. За бид нар энэ айлын барилга дээр юм хийж ийм гуттай ороод ирлээ. Өө за зүгээр зүгээр. Би сууцгаа өгшөө. Суу чолоо. За чолоо штэ надад. Яа. Өгшөө энэ хоёрт хүднөөд Дуурж аа яа. Зур гар орцсон яа. Байна уу? Томорцсон штэ. Зо чолоо чолоо. Чи миний дансанд ердөө 50 сая доллар шилжүүлж байгаа юм уу? Аа яа. 50 саяыг ярьлаа. Яа. Зүгээр 500 төгрөг гуйгаад авчих. Үлэгднийг яг яах гээд байгаа юм бэ? Оо бүр вагон хараа ирэхээр үү? Аа. Вагоноор нь уухгүй шүү, зүгээр шилийг л ууя. За хэдэн авдрал болох байсан юм даа уг. За. Наадах чи ингээ наашин цаашин зөөлөж гэх юм гүрүүшиг. Бэлэн мэдээд хийж байгаа чи чи. За ажилд орсон. За баяр. За баяр. Ажлаа сайн хийж. За юу аа. Хоёул ажил дээр хоноод ажиллаж. Хоноод ажиллаж. Буулгаас. Өгшөө эдрээ ажилчдын хөлсөнд нь юу их вэ? Өө шах Өөр нэг хувцас хунарыг яаж шийдэх вэ? Яг аяг буулгах хувцас واخгүй юм чи. За. Ерөөсөө хөлсөнд нь миний өгшөө ерөөсөө гац айлтуудыг доллар өгшөө. Доллар гурцаднаа мэдэхгүй. Ой, ингээ миний дүү зүгээр шингэнээр төлжүүл яа. Хоёрхан бэлтан бариад очъё аа. За. Чинь ойлголоо ойлголоо. Ястаа. Бас ямар проблем? Юу хугацаанд хэтэрсэн тоон вино? Хугацаа хэтэрх хамаагүй шүү архинд бол. Хэтэрх тусмаа сайн. За, наад сүүлд нь бөө хэл болгон наадах зүгээр хасаг. Яаж юм бэ цагаан одоо улаан минь. Яаж байгаа За. За би ерөөсөө өөрөө очиж шийдье дөө наадах чи. За. Бата. Ой ой ой. Яасан би тэр хаан аль вокзал дээр болох. Хөгшин эргээд та Чи буулгаж байгаа. эргээд залгая заа би ярья. Ой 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 Хөгшин ой ярья. Аа чи тоглоод ой Бата ой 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 тоглоод ой ой. Оо, новш. Юугаараа залгахыг чи би оцгоо ямар эрүүл залгах уу ямар. Оо. Новшулцсан бэ. Хаавна нөгөө чиний чулуу. Чулуу байсан. Жонш болчих. Чи хоёр сая хөөш. Новш. Вагон архи буулгаад аа. Шингэнээр нь хөлсөө аваад байсан босоо. Тэр байгээ би зүгээр вино асгах гээд аваа явчих гэж бодчихлаа шүү. Яа, ёстой сэрүүн зүйлрүүл авчих байх. Тийм байна. Ой нэ миний ойлголт ахаа асуу. Ой ах надад би Манайхаа та нэрээ арайч тээ. Та надад өчигдөр өгнө гэж хэлсэн биз дээ. Ах надад бэлэн мөнгө Үгүй одоо би аваад ирж одоо заа юу. А оюуна би 50 мянга чи 30-ыг одоо өгч дээ маргааш 20-нд өгч дээ тэгүү. Тэгээ маргаашийг өгөх юм уу? Өгнө өгнө чи юу сүртэй юм бэ чи? За маргааш өгөхгүй бол би аваад ирж орно шүү заа юу. За, за. Манайх нь 2-45 амьдардаг гэсэн би мэдсэн шүү. Чи одоо юу сүртэй юм бэ чи? Юу сүртэй юм бэ чи? Бэ охтоо очуу охтуу ч аймар болчихсон юм байна. Ээ Би бүр амьдралаас хоцорсон яваа юм байна хөөе. Энэ охтуу ч аймар болчихсон юм байна. Мэдмээр юм байна хөөе. Мэдээг нэгэндээ хэлмээр юм байна хөөе. Хөөш. Энэ чинь хүнэрхүү юм яваа орчих уу юу? Яг нэг юмны үзүүр хулгаад орсон юм шиг. Хөөш. Оюуна. Оно. Хоёрын 40. Оюуна. Ах нар нь үлдэгдлийг аваатъя. Дүүгийнхээ хариулт авъя. Хөөе ёсгүй дээ. Яагаад юм га? Манай нөхөр одоо яах вэ? Хааш явах вэ? Маш болохгүй ийш болохгүй байна. Энэ рүү наад чи юм байна. Цааш ийш. За чи чимээгүй хөдөлгөөнгүй байж байгаа. Йой. Хөгшин адуунаас ирлээ, мориноос ирлээ. Ядарчлаа байж. Чи ч одоо хайш юм бэ? Аа. Сар хоног гэх юм бол 10 хонож орж ирэл 10 хоног гэх юм бол 5 хонож орж ирэл хайш юм бэ чи чи. Энэ одоо яагаад идэх юм бэ? Цагаас өмнө ирэхлээр л уурлаад, цагтаа санаад ирэхлээр л баярлаад яагаад идэх юм бэ энэ чи одоо? Эр хүн хэлсэндээ л байх хэрэгтэй шүү дээ. Хайши бид эр хүн болохоор гадаа 10 хоног хөдөлж зогсох юм одоо хайши. Хайчих гээд байгаа юм бэ? Өлсөөд байна юм идэе. Оруулахгүй. Над тоос шорооноос сал. Энэ одоо яагаад идэх юм бэ? Цагаас өмнө ирэхлээр сандарчдгийг. Яг тэр сандардаг хүн байна энэ одоо. Өө энэ хаал үүдэл хөгжихгүй яасан юм бэ нэг хогийн арвис ороод ирэх юм. Цагдаагийн газраас явж ирнэ гэж удаан хэлээд ямар. Йоо чи тоглож ёо. За гар гар хэд удаа гар. Чи яаж чи? За би гар. Чи яаж байгаа? Чи миний дүүгийн мөнгийг чи ямар сайхан мөнгө байлаа миний дүүгийн мөнгө. Бид нар Оюунагийн ах нар байна. Яаж байгаа? Яаж байгаа бэ чи? Миний дүү яаж байгаа? Ямар сайхан мөнгө байлаа тэр мөнгө. Одоо гурлаа гарыг гарыг би гараад ирчихье. Эр хүн шиг нэг юм тохиръё. Тэгээ. Чи бид хоёрт 200 г лар тэгээ болоо. Би гараад ирчихье, би гараад ирчихье. Би гараад ирчихье. Дандаа гадаа ууд айл нэг удаа ууж үзье. Нээрээ сонин байх шүү. За гараа би гараад ирчихье. Ой чи миний дүүгийн мөнгө. За би Ямар сайхан мөнгөнүүд чи. Би гараад ирчихье. Аа, манай мориныхан хүрээд ирсэн байна. Манай уяач нар хүрээд ирсэн байна. Уяач нар. Дөнгөж яригчин байлаа. Одоо уяач боллоо. Уяач гэдэг чинь оёдолчингоос өөр үгүй яриад байгаа. Суяа. Ни хао. Сайн байна уу чи? За ор ор. Гутлаа Аа! Гал дээр зун. Аа, тийм ээ. За ор ор. Аль ор. Оюуна. За, Нэг уяанаас ингээ гөрөөд уйчин. Тэр болохгүй л оёно. Юу хүсний хэрээтэй архичид дагуулад ороод ирж байгаа. Чи сайн зүний бэлдээ чи. Шудараа. Уяач яаж байгаа шүү. Аль бэлдээ тэгээ. За манай эхнэр хэд юу ч ярьж болохгүй шүү заяа. Би их аваад ирье. Хоош хоош хоош. Авчрахгүй бол Оюуна. Авчирсан шүү. Манай нөхөр хаашаа гарч юу? Гадагшаа гарав ийшээ оров. Аль хаалгаар оров? Хэлний яач юм. Үнээрээ. Манай эхнэр гарч ирсэн. Тийш битгий яриарай заяа. Ай бол ай болохгүй байна. Ой чи гал тогоондоо үзээ. Олдохгүй байна. Би Чи хойд. Буцаад юу юу болоо юм? Хей! Уяа чи өөр өөр ярьсан шүү. Яаж чи нөхөрч байгаа юм чи? Юу миний амьдралыг бодооч. Чи. Аха танаас гуй таныг шагнаж юу? Одоо хайр болдоггүй, одоо хоёрч одоо хайр болдоггүй заяа. Хайр болдоггүй би одоохон заяа. Хайр болцсон уу? Хоёр өндөртэй болсон. Одоо юм. Одеколон байна. Баярлалаа шүү. Одоо Юу болоод байгаа юм бэ чи? Аа ийш тийшээ гүйлдэ толгой. Ёстой гоё юм боллоо. Яасан? Нөгөө 200 чинь 400 болсон шүү. Ёстой янд. Болсон шүү. Энэ За. Өө энэ болохгүй, энэ болохгүй. Юу яагаад? Гуцаднаа. Харин бид нар явж явж уудаг юм бол ууш. Маа. Би тэр нөгөө юу уудаг штэ нүдний дурангийн хараа уудаг шүү. Энэ чи сайн чанар юм би. Юу яриа? Ундаагаар хуурах гэдэг юм. Ой, ойролцоо өндөртэй байна. Биш. Би чи нас чи. Ийм ээ. Нас яа би тас. Юу гэж? Би яадаг чи? Өө тэ тэ та та. Нүд ба өө тэ тэ. Ой. Яа та. Ой. Э. оо. Э. Юу яа. Энэ бол яг уу чиний хувь. За тий. Оюунагийн хувь хаа вэ? Одоо Оюунаа. Сайн байна уу? Аа. Аа Аа бас нэмэн шүү дээ. За. Аа илээ. Цоо чи харин юм яримаар цул тавьчих. Зөв. Нааш чи. Зөв. Гэр орондоо тогтож бай. Зөв. Чамайг эцгүй хойгуур энэ гэр чи. Аа! Бороо. Бороо. Аа! Үнээрээ байгаарай чи. Өш. Өш. Чи ийм сайхан амьдралтай, хань ижилтэй Оюунаагаар яах гэдэг. Би Оюунаа нэгтэй нэг охинтой авах гээд байгаа юм аа. Тэрний тухай яриад байгаа юм. За баярлалаа шиг. За за баярлалаа шиг. Баяртай.. За, баярлалаа баярлалаа. Ёстой гоё амьдраарай. Гоё амьдраарай. Та дөрөв бол гоё шүү. Юу та юу юм? Аа уучлаарай. Чи айл амьтны амьдрал боснуулах гэж шүү. Харин тийм дээ. Чамд ямар хамаа байна? Ер нь манд ямар пади байна? Пад байхгүй. Оо тэрийг хараа. Өө. Нийгмийн шавх руу явж. Хогийн архич. Мэдүүлчихжээ. Толгоогоо Архин. живлээ л дээ. Битгий. Бас архичингуудаас хол байгаарай. Ингэж хэл доош орохгүй. За. Муухай архич. Аа. Оо. Нийл архи ёо. За ийш явж энд юм автах. Эсрэг талд байна байна. Нараа миний хүүхэн надаас салгаад аваа явчлаа штэ. Чи одоо наад хар усаа болимоор юм дөө. Вэ яалаа гэж энэ вэ? Амруу чинь дутгаад байгаа ш. Ёстой зүгээр болиё гэхэд больчихдог чи Яагаад найзуудыгаа харалтай чи больчхоод өчнөө сайхан байна гэдэг чи. Үгүй би яаж яах вэ? Чи ямар нэр алдартай хүн явлаа одоо больчихлоо наад усаа. Тэгээ чи бид хоёроос хол зогс нэр хүнд унаа. Тий. Энэ хараа энэ чи 2-2 байдаг. Яалаа гэж энэ вэ? Яагаад Энэ одоо яа? би яаж чадаа? Аа за. Энэ яаж байгаа? Энэ яаж байгаа аваа явчлаа. Энэ аваа явчлаа. Өрөө чи гарын минь яалаа гэж энэ вэ? Би яагаад нөгөө би яаж юм бэ? Би саяхан хөлтэй байсан биз дээ. Би хөлтэй гар барих. Явцсан уу? Ингэхгүй бол явахгүй л юм новш. Хөөш. Энэ архичтайгаа энэ засаг төр тэмцмээр юм аа. Уусан жоох юм араа ажиллаа. Одоо живлээ шүү дээ архид. Архичтайгаа одоо болиулмаар юм аа шүү. Өө. Миний нэзийн хүрэмчээр тавиад нэг яавал яач байж шиг. Би уруу харж гин үү? Гай гай чи ааваас хүн үлдсэн юм шүү дээ. Чи ёстой. Тэ чи өөрөө л За. Биш. Би хүн чанараа гэгээгүй шүү. Ёстой хүн. Энийг тэгэл болъё. Тэгээ болъё. За, явш.